Тэгээд цаана хөгтөлдөө аавын газар нь чөлөөд өгч байгаа. Та нарын ерөнхийдөө за бүтэр хичээл авахаас өмнө өмнөх хичээл дээр ямар хичээл үзэж байсан эргээд яс анцгай. За өмнөх хичээлийн сэдв маа тоглолтын үед сэт хөдлөө эргээр илэрхийлэх аргуудын талаар бид нар бүгдээрээ баг болж хилцэж ярилцсан байгаа. За тэгэхээр та одоо тоглолтын үед сэт хөдлөө хэрхэн эргээр илэрхийлдэг вэ? Санаараа хөгтүүдээ. За багш нь эргээр илэрхийлдэг аргуудын зургуудыг та бүхэнд танилцуулъя. За алсан үе тоглохтой хамгийн гол нь хөвчлөлтэй, аз жаргалтай кап авч тоглоход хамгийн чухал байдаг. За бид нарын хичээлийн үед бол аюулгүй шин зарлахыг заавар тагаж мэддэг байгаа. За тэгэхээр бид нар хичээлийн аюулгүй шин зарлахыг танилцъя. За хамгийн эхлээд бие тамгийн хувцас пүүзэн өмссөн байх хэрэгтэй. За хоёрт дамжуулах болон залах хөдөлгөөн хийж болохгүй. За гуравт шидэг хөдөлгөөн хийж авах үедээ дээшээ 10 цаг мэдрэмжээс анхааралтай харж хийгээрэй. За дөрөвт нь болохоор бие халаалтын засгыг заавал хийж хөвшүүлээрэй. Тавт нь өөртөө зайгаа засглаа хийгээрэй. За эрийн тойрондох ингээд аюулгүй байдлаа хангаад өөртөө бяцхан зайгаа бүдээрээ засглаа хийхнээ. За бүгдээрээ одоо аюулгүй байдлын заалхуудыг танилцсан учраас бие халаалтын засглаа хийцгээе. За хүүхдүүдээ бие халаалтын засглаа багшаад байгаа тэгээрэй. This feeling inside my bones, it goes electric wavy when I turn it on. Off from my city, off from my home, we're flying up no ceiling when we in our zone. I got that sunshine in my pocket, got that good soul in my feet, I feel that hot blood in my body when it drops. Ooh, I can't take my eyes off of it, moving so phenomenally. So don't stop. And under the lights, when everything goes, nowhere to hide when I'm getting you close. When we move, well, you already know. So just imagine. Nothing I can see but you when you dance, dance, dance. Feel good, good creeping up on you. So just dance, dance, dance. Come on. All those things I shouldn't do. On. I don't need no reason, don't be control. I fly so high, no ceiling when I'm in my zone. Cause I got that sunshine in my pocket, got that good soul in my feet. I feel that hot blood in my body when it drops. Ooh, I can't take my eyes off of it, moving so phenomenally. You're more like the way we rock it, so don't stop. Хам үзээ сүр орцгой. За өнөөдөр хичээлээр ямар хичээл үзв бэ гэдэг юм дээр үзэх гэж байна. За сасны өмнө зөв шидэлтийн техникийг тоглолтын үед ашиглах гэдэг юм хичээл багнах нэ.
За тэгэхээр тоглолтын үед бид нэр зөв шийдэлтэй байхыг ашиглаж байгаа учраас эхлээд зөв шийдэлтэй үнгээ эзэмших хэрэгтэй гэсэн. За тэгэхээр зөв шийдэл эзэмших техникийг үнээр одоо харцгаая. За энэ анимашны хөдөлгөөнийг сайн хараарай. Гарын байрлал, их биеийн байрлалыг хажуунаасаа болон уртлаас нь үзүүлсэн байгаа. За зөв шийдэлтэй техникийг хийхэд гурван чухал зүйл байгаа. Хөлийн байрлал, гарын байрлал, бүгд гарах явц гэсэн гурван чухал үе байдаг. За энийг хамгийн сайн анхаарах хэрэгтэй юм болохоор хүүхдэд болохоор нэгт өвдгөр сайн дугуйлт суусан байх, хөлийн байрлал дээр анхаарах зүйл нь хоёрт нь гарын байрлал дээр бүгөө зүг барьсан байна. Гуравт нь болохоор хөлөөсөө дээш нь түлхээд гарын 7 хүрээ болон дунд хуруунаас хамгийн сүүл бөмбөг гарч явах хэрэгтэй гэдэг энэ гурван зүйлийг анхаарах хэрэгтэй гэсэн үг. За, за багш нь тайлбарлаж өгүүлье. За, охтууд манд бөмбөгний 6 номыг, хүүхдүүд манд болж байгаа 7 номын бөмбөгөөр одоо туслахаа хийж сурах юм бол эсвэл одоо техникийг эзэмшихэд маш чухал ачаал бүтэлтэй байдаг. За зөвшөлтөд сухад бидэрт бас энэ туслах хэрэглүүд байдаг. За энийг Монгол хэл маш ихээр зарагддаг. За энэ гарын сайн салж өгөхгүй байгаа тохиолдолд энэ хэрэгслийг ашиглаж шийдэлтэй бас ажиллаж болдог. Ингээ хийчихээ гарынх нь бүрэн ингээ салдаг. За ингээ бөмбөг барихад хүртэл тогтвортой болдог. За энэ одоогийн хэрэгслийн тухайгаараа энэ 90 градус байр сурахад ийм туслах ингээ хэрэглүүд бас байдаг. Та бүхэн бас энийг хэрэглэж болж байгаа шүү. Хөлийн байрлалыг танилцуулъя гэхлээр. За хөл нь болохоор шидэгч байгаа талын хөл баг зэрэг урт талдаа. За мөний хэмжээний зэ авд зогсоно. Гарын байрлал болохоор эрхийн өрөө, чигчийн өрөө хоёроо бөмбөгийн голын зураас дээр байрлуулаад байрлах нэ. За энд гарын нөгөө төрөний тайлбарласан шиг 90 градусын өнцгийг үүсгэж байрна. За хажуусаа харахтаа ингэж харагдана. 90 градус хоо дээр байрсан байна. За нөгөө гол нь ямар үүрэг гүйцэтгэхээр бөмбөг унахгүй буюу туслах гарын үрэг гүйцэтгэх байгаа. Энэ болохоор шидэлтэнд оролцохгүй. Зөв баран гараар шидэлдэг бол баран гар маань өөрөө яг шидэлтийг өгцөөр чиглүүлж өгдөг байгаа. За суулаа. Эндээс хэлэхэд. За багш нь шидэлтийн нэгдлийг уртлаас нь харуулъя. Хөлийн байрлал түрүүний зааснаар авна. Амн гарын байрлалыг авна. За уртаас харахтаа ийм 90 градусын үрэг гүйцэтгэсэн гэж зогсож байрсан байна. Ингэж барьжуулна, бас ингэж барьжуулна. За өөрөө өөртөө эвтэйгээр туслах гараа барьлуулаарай. За суултаас хөл явлаа, гар явлаа, хамгийн сүүл гараас. За дараагийнх нь зөв шилтэн энгийн хажуулаас нь харуулъя. За хажуулаа хөлийн байрлал, гарын байрлал. За суултаас хөлөө хөлөөс гаруулаа, хамгийн сүүл гараас мөг. За төв шийдэлтийн техник юм аа 3 дахь хэсэг буюу хөлөөс хөөж гаргах дээр хамгийн сүүлийн чухал зүйл байна. Бөмбөгний эргэлт байгаа. За бөмбөг маань ингээд өөрлөвч эргэжчихвэл ингээд зөв шийдэлтийн техник хийх чинь үзэх хэрэгтэй. За энийг одоо багш нь үзүүлээ. Бөмбөг ингээд бөмбөгний эргэлт нь өөрлөвч ингээд харж эргэжчихвэл бөмбөг маань зөв шийдэгч үзэх хэрэгтэй. Бөмбөгийг эргүүлж хэвчтэй хана штэ. За харлаа. Хоёр хуруунаас маань бөмбөг гарч байна. Ажиглаж саарах юм бол энэ бөмбөг өөрлөгч хийж яах юм бол зөв шийдэл. За энийг хамгийн гол нь гараа зөв гүйцэтгэж байгаа гэж бодож байна. Бөмбөгийн эргэл өөрлөгч хийх гэсэн багс. За ингэх юм бол зөв шийдэл болж байна. Үзэж байна. Дасгал 2. За одоо бүгд нэг зөв шийдэл сурцсан учраас одоо яг тоглолтын хүн бид нар зөв шийдэл сурах хэрэгтэй. За тэгэхээр тоглолтын зөв шийдэл бол бид нар тоглолт гэмээр дандаа үйлчлэнгүй буюу ямар нэгэн төлөвийн талаас бүр шийдэх одоо хэрэгцээ шаардлага гардаг. За тэгэхээр бүгд нэг энэ салбарыг гэртээ яаж хийх вэ гэдэг багшд том тавиад байгаа. Ингээд зай өөртөө гаргаад хэлсэн байгаа. Аюулгүй байж байгаа хангаад. За одоо эндээс ингээд үйлчлэнгүй тий? Гүйж байгаа яг шийдэх техникээр хоёр өдөр тоолаа. Нөгөө байршаалаа. Нөгөө байршаалаа. Суудаа. Шийдвэр. Үлээ, суулаа, шидлээ. За энэ цаглыг хэрэгтэй 10 удаа хийгээрэй. Үлээ, суулаа. Гарын байрлалаа санах хэрэгтэй, хөлийн байрлалаа санах хэрэгтэй. Эндээс дэшээ бүгд үлгэж өгсөнтэй. За дахиад. Үлээ, суулаа, шидлээ. Дөрвшөөр үлээ, суулаа, шидлээ. Хажуу тишээ үлээ, суулаа, шидлээ. Хажуу тишээ үлээ, суулаа,
шийдлээ. За энэ зүйлийг гэртээ энэ бичгийн талбай дээр 10 удаа хийгээрэй. За тасалгааруу. За одоо бүгд өгсөлийн үйлчлэгээ бүгдээр эхний сард төвшөлтөнд сар, хоёр дахь сард төвшөлтөнд саллаа гэсэн. За одоо энэ төрлийн холбоод яг тогтолтын дунд гүйлтэн дунд буюу хэрхэн шийдэх вэ гэдэг асуулт одоо яг үзгэжээ. За тэгэхээр саллаад агаад хийгээрэй. За сасан бүгд тоглож явах. А дараагийн нэг хүүхэд болсоор гэж байдаг. За сасан бүгдээ дээд хэмжээнд байж тоглох нь шийдэлтийн оногч болон тэгээд очиход маш их үр дүнтэй нөлөөлдөг байна. За бүгдээрээ одоо ингээд өгшин тавар даалгавар өгнө. Гэрийн даалгавар. За ингээд шийдэлтийн бүгдээ зургийг танаар харж байгаа. За өдөр 50 удаа бөмбөн үйлдэл соёр хөлдөрөө суулж зөв шийдэлтийн бүгдийг үзгээрэй. Дараагийн цагт дээшээ харж ирсэн байдлаас зөв шийдэлтийн бүгдийг бас хийж болдог байна. Хичээлтэй идэвхтэй оролцсон бүх төлөөлөлтэй баярлалаа. Амжилт хүсье.